За тэгэхээр үзэгчдээ сурвалжлах хэсэг маань яг одоо шинэ зам амортизатор сервис дээр хүлцээ ирсэн байна. За яг одоо та бүхнийг автын инженер Сонин Баатартай уулзуулж байна. За танд өдрийн мэндийг хүргэе. За та бүхэндээ ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Тэврийн эзэгч хэрэгсэл эзэмших та бүхэндээ бас өдрийн мэндийг хүргэе. За одоо телевизрээр инженер гэдэг хүний бас навтын инженер гэдэг хүний гайхамшигыг би харуулах гал л да. Өөрөө машинаа ингээд ард өргүүлсэн. Тэгээ зогсож байгаа тий. Эхлээд бас энэ шин зам амортизатор сервисийн талаар бас мэдээлэл өгөөч. За шин зам амортизатор нь үйл ажиллагаа явуулаад 8 дахь жилдээ болж байна. За таны машины хувьд хэм бол одоо Монгол улсын хэмжээнд замын байдал ямар байгаа, амортизатор бүршний хувьд хэм бол асар өндөр ачааллыг авч явдаг, чанартай сэлбэг тавихгүй бол ерөнхийдөө бол эрс зуур амьсгалтай, өвөлдөө хасах 40 зундаа нэмэх 30 үрдэг ийм цаг уурын хүнд нөхцөлд чанартай сэлбгийг тавих хэрэгтэй байдаг аа. За хоёулаа ингээд таны машин руу явъя. За таны машины хувьд хэм бол манай инженер орж үзсэн байна. За наашаа гараараа зайлгүй байдлаа хангаад хоёулаа хажуу талд нь зогсов. За таны машины хувьд хэм бол амортизатраас тос аялсан байна. Мөн өндгөн толгоор хөдөлгөөн орсон. Тяг шарнаар бас жоохон хөдөлгөөн орох шинж тэмдэг илэрсэн тос аялсан юм байдалтай байна. А тэгэхээр манайх бол явах хэдэнгийн онцлогоо үн төлбөргүй хийж өгж байгаагаар давуу тал болж байгаа юм. Одоо энэ зуны дор шүү. Энэ зуны дор шүү. За мөн сэлбэг худалдаа авсан тохиолдолд манай чадварлаг инженерүүд үн төлбөргөө суйрлуулж байгаа. За тэгэхээр манай шин зам амортизатор төвийн хувьд хэм бол шин сэлбэгүүд ирсэн байгаа. Монгол улсын нутаг дэвсгэрт одоо шалгараад байгаа Prius 20, 30, 10, 11 гих мэт автомашинуудын бүх явах хэдэнгийн сэлбэгүүд ирсэн байгаа. За тэгэл манай стеклад руу орж танилцъя. За тэгье. Зэ яг одоо бит хоёр сэлбгийн стекладд ороод ирсэн байна. Тэгээд миний хувьд сая бас тоглоомроо ярьжлаа л да. Тэгээд унж мэтгэс үуч одоо нөгөө машин бол одоо энэ ид ангийн бол мэдхгүй. Одоо энэ сэлбгүүдийг одоо юу гэж баг мэдхгүй би бол. За тэгэхээр одоо ямар ичэдтэй ямар сэлбгүүдэнд ороод ирвэ. За энэ эсгэлад маань болохоор дандаа амортизатор бүрш агуулдаг хэсэг байж байна. За амортизаторын хувьд хэм бол одоо Монголд байгаа Prius 20 30-уудын амортизаторыг нэгээр өрөөтэй байна. А мөн Harrier автомашины амортизатор цоо шинээр ингээд эзэндээ очих бэлэн болоод байж байна. За бүршний хувьд хэм бол одоо бүрш энэ дээр байж байна. За энэ бүрш маань болохоор одоо монголчууд өндөрлгөө хийнэ гэж ярьдаг. Аа, пүршээрээ өндөрлнө гэж ярьдаг. Ерөнхийдөө бол пүрш олон дахин тавтамжтай хөдөлгөөн орсноро уйраад, уйрсан байдлаараа машиныхаа даацыг дийлхэ байж доошо суудаг байгаа. За, ер нь бол пүршийг бол хөдөө орон нутагт явахдаа хатсайтай пүрш тавьснараа машин одоо ачаад авах чадвар нь нэмэгдэж, мөн аюулгүй байдлыг маш сайн хангадаг байгаа. За амортизатор муудаад мууцснараа холхио сул явалт одоо жишээ нь энэ дээр харуулсан. Амортизатор маань дээшээ доошоо ингэж хөдөлдөг байгаа. За амортизатор мууцснараа машиныхаа хөдөлгөөнийг өөртөө шингээд дийлхэ болоод бүрш маань олон дахин ингэж дээшээ доошоо хөдөлж идэг. Үүнээсээ болоод бүрш маань асар хурдтай уйрдаг. Амаржийн мууцсан тохиолдолд бүрш бол дагаад уйрж хат чанараа алддаг ийм тохиолдол үүдэг. А монголчуудын хувьд хэм бол амортизатораа сольчвол болоо гэж бас андуурдаг. А мөн амаржинаа сольж байгаа бол бүршээ өгнө болж үгүй сольчихын дээр үүдэг. Яагаад гэхээр зэрэг амаржийн мууцсан тохиолдолд бүрш дагаад муудж идэг хөдөлгөөн орсноор. А тэгэхээр одоо зуны дэлгэр цаг болж байна. Бүтэн орон зорчиж байгаа. Зорчигчд маань болж өгөөл одоо амаржийн бүрш хоёроо амортизатор бүрш хоёроо зэрэг хамттан солиороо гэж бас зөвлөмөр байна. Тэгэхгүй бол сайн амортизатор тавьсан ч гэсэн муу бүрштэй бол ямар нэгэн үр дүн одоо даац авах чадвар нэх муу байдаг. За тийм байна. За Prius 10 20 30 за тэ Harrier гэж нөөр Chrome-ных бас байгаа. Би олгүй. Өөрөө нөгөө Chrome-т болохоор сонирхоод байна. Chrome бол бүх төрлөөрөө байж байна. Zero Chrome, 180, 175, 171 бүх төрлийн Chrome-ны бас амортизаторууд тэр лангон дээр ингээ харагдчих байгаа. Ер нь бол энэ эсгэлаатнууд маань бол бүх төрлийн суудлын болон джип машины амортизатор болон пүршүүд сонголт ихтэйгээр хямдралтай худалдаалагдчих байгаа. За тэгээд ер нь бол
чанартай эргээд уулзахад одоо барьцтай ийм газрыг сонгороо л гэж жолооч нартай бас зүгэлмээр байна. Нэгэндээ мундаг инженер хүнтэй уулзсан юм чинь би бас асуучлаа. Одоо энэ зуны цагт ер нь хөдөө орон нутагт явхад жолооч нар маань юуг анхаарах ёстой байд юм бэ тийм ээ? Хамгийн их ер нь асуудал дагуулдаг зүйл нь бас юу багт вэ? Машиний одоо хөдөлгөөн гэдэг. За хамгийн нэгдүгürt хэм бол манай Монголын замын байдал асар муу байдаг. А жолооч нар маань асар их хурд хэтрүүлэн тавьдаг байгаа. За ер нь бол хурдыг бол тогтмол дөрмийн дагуу хурдаа зөв баримтлаж явах хэрэгтэй. За хоёрдугаар хэм бол даац хэтрэх. Даац бол асар их хэтэрсэн байдаг. Түүнээсээ болоод даац хэтрэх чинь бол амортизаторт бас шууд нөлөөлж идэг. Тэ амортизатор бол өөр ингээд ачаалт авах хэмжээтэй байдаг. Үүнээс нь давуулаад манайхан одоо суудлын автомашинд одоо хойтолтод дүртэл юм жигэд явах. Тэгээд дээрэс нь 5-6 гараа чигцэн ингээд явж явах. Энэ бол зам тээврийн ослт орох хамгийн анхны зөрчил болдгоо. За үнийг анхаарат хурдаа тохируулад одоо сая замын цэгтэйгийн газраас нь яарад яах гэсэн хөдөлгөөнд бас тэр хөдөлгөөнийг бас бодоод тэрийгэ дэмжиж ажилцгаарай гэж уриалмаар байна. За үзэгчд маань шинэ зам амортизатор сервис дээр хүрсэн ирснээр одоо энэ зуны турш үзэгчд маань явах хэд ангаа үнгөө онцлуулахаас гадна за эндээс сэлбэрээ бодлож аваад үнгөө шууд автомашиндаа сорилуулах одоо солиулах боломжтой гэж хэлэх зүйтэй байх гэж бодож байна. За тэгээд ер нь бол энд бүхэл төрлийн автомашины бас сэлбгүүд байна. За наклад, түлк тийм ээ. Тэгэл амортизатор гэдэг. Тэгээ үзэгч та бүхэн маань хэрвээ одоо шинэ зам амортизатор сервис дээр хүлцэн ирж автомашинаа бас онцлуулахыг хүсэх юм бол за 32-ын шинэ зам гэж ярьдаг тийм ээ. За 3-р сургуулийн автомашины уулзвараас за 32-ын тойрог руу явах зам одоо ертөнцийн зүгээр бол зүүн талд. Хэрвээ та 3-р сургуулийн уулзвараас 32-ын тойрог руу явж байгаа бол таны баруун талд нэгэн явж хахад бол 32-ын тойрог руу төхөөд ирэхээр шинэ зам амортизатор сервис гэсэн одоо энэ хүү сервис маань байрлаж байгаа. Тэм учраас та бүхэн маань зүрхээрээ. За одоо 100 цаг ирсэн байна. Зуны сайхан налар цаг ирсэн байна. Бүгдээрээ адилхан л ерөөсөө одоо зуны цагт бол аялал цугаалаг амралт гэд хөдөө орон нутаг тийм ээ ойр тойронд ер нь явдаг. За тэгэд Монголын маань зам бас ямар вэ? Машина бас боддог. За машина хайрладаг. Ялангуяа эрчүүд маань хүрэлцэн ирээд үнгүү онцлуулаад за дээрэс нь бас үнгүү бас машиныхаа одоо сэлбгэ солиулаад бас тавиараа гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийнхээ сурчлах мэдээллийг та бүхэндээ дүмэт сая шинэ зам амортизатор сервисээс хүргэлээ. Ингээд бүгд хамтдаа эстүүдээсээ иргэд болцсон.